За, сайн байцгаана уу, та бүхэнд Carson брендийн ухаалаг зөөрийн дугуй хийлэгчийг танилцуулъя. За, энэхүү бүтээгдэхүүн маань ухаалаг буюу нэгэнд хийгээд сануулж тохируулаад оруулсан тохиолдолд түүндээ хүрмэгц автоматар унтардаг тохиргоотой учраас хүлээж зогсоох шаардлагагүй. Бүрэн хагарсан дугуйг бүрэн хийлдэл нь ердөө 7 минут шаардлагатай. Тэгээд цэнэглэдэг батарейтай бөгөөд хэрвээ моторын ханалт үүссэн тохиолдолд гадагшлуулах хөргөлтийн систем нь хоёр талдаа байрласан тул 15 минут зогсолтгүйгээр тасралтгүй ажиллах боломжтой. За, тэгээд power bank болгож ашиглах USB оролттой. Тэгээ мөн шөнийн LED гэрэл бүхий дижитал дэлгэцтэй, тэн дээр ухаалаг давчлууртай байгаа. За, тэгээд та бүхэн харж байгаачлан ийм маш авсаархан яг л power bank шиг хэмжээтэй учраас та бүхэн аялал зугаалгаар аваад явхад маш тохиромжтой. Дугуйгаа хийлчих нь мөн маш дан ганц автомашины дугуй бус мотоцикл, унадаг дугуй, бөмбөг зэргийг хийлэх тохиргоотой байгаа. За, тэгээд тус бүрдээ таарсан ийм гурван төрлийн хошуутай. Тэгээд дуу чимээ багатай. Мөн галын хамгаалагч дагалдаж байгаа. За, тэгээд англи хэл дээрх гарын авлага мөн байгаа. Үнийн хувьд дээрх хийлэгч маань 129 мянгаас 99 мянган төгрөг болж хэмтэрсэн байгаа бөгөөд хэрвээ та бүхэн захиалгыг хүсэх юм бол Автодор цэг мн захиалгын вебсайт болон дээрх дугаар мессенжер чатаар захиалгаа өгөөд түрүүлээд аваарай.